Yeah guys. Тэгээ дараагийнхаа бичлэгтээ тавсан мөрөд. Тэгээд энэ удаагийн бичлэгээр юу хийж байгаа вэ гэхээр зүгээр ингээд ямар ч байсан Blox Fruit бичлэг за юу. Тэгээд энэ удаагийнхаа энэ Blox Fruit-ийн бичлэгээр юу хийх вэ гэхээр Blox Fruit-ийн бичлэгээр юу хийх вэ гэхээр зүгээр яг ингээд би ингээд Blox Fruit руу ингээд хааяадаа ингээд орохдоо яг ингээд юу хийдэг тэрийгээ хийнэ guys. Тэгээд би юу хийдэг вэ гэхээр байна штэ guys. Орох болгондоо ингээд хүмүүсээс будаа айдаг. Yes. Тэгээд хүмүүс ерөөсөө надад будаа өгдөггүй. Гэхдээ гол нь надад тийм ашигтай fruit байдаг үстэй. Надад энэ нэг Fion Spider Phoenix байна. Тэгээд би энэ Spider өөрийнхөө аккаунтад. Guys, тэгээд нөгөө нь юу өгөөч guys, нөгөө нь юу гэдэг вэ? Будаа өгөөч guys. Будаа бүр миний мөрөөдөл байх юм. Би амьдралдаа хэдэн мянган удаа жимс авч ирсэн. Тэгээ ганц ч унаж байгаа. Ганц ч юу унаж байгаа юу билээ? Ганц ч будаа унаж байгаагүй. За би энэ За. За тэгээд өгч байгаа болдгоо байл. Яа тэгээд ер нь бол будаа аймар хэрэгтэй байгаа шиг байсан. Гэхдээ миний энэ аккаунт бол биш аа. Миний энэ Mr. Yakuza гэдэг энэ аккаунтад маш их хэрэгтэй байгаа шиг байсан. Тэгээд username-ийг харъя гэх юм бол энд ингээд where is Mr. Yakuza гэдэг username нь биш юм уу? Ийм username-тэй, ийм нэртэй, тэгээд ийм царайтай, ийм гаяа шиг байсан. Тэгээд будаа бас миний мөрөөдөл guys. Yeah, миний мөрөөдөл. Тэгээд хэн ч надад будаа өгөөгүй. Манай ойрын оюутнууд угаасаа будаатай хүн ганц ч байхгүй. Yes, тэгээд ер нь бол будаа бас миний мөрөөдөл гэж дахиад хэлье. Тэгээд энэ саяны Мистер Yakuza гэсэн зүүн найз хүүхдээ явуулаарай. Тэгээд ирсэн бүх найз хүүхдүүдийг авч байгаа. Тэгээд ер нь бол яа. Тийм, тэгээд ер нь бол ингэж будаа ингэж хүмүүстэй trade гэж хайж байгаа. Тэгээд ер нь бол бүр залхаад байдаг доо guys. Тэгээд хэн ч надад будаа өгдөггүй. Guys, тийм болохоор та нар надад будаа гэж. Тэгээд та нар бас намайг YouTuber гэж ойлгоод тэгээд тэр турнаас эднэрт нүүб байхад нь ингээд будаа өгч байсан шиг надаа бас тэгэж будаа өгвөл гоё сан guys. Тэгээд awaken хийгээд өгвөл эхний skill-ийг нь awaken хийгээд өгвөл бүр гоё юм. Yes, тэгээд нээрээ нөгөө нэг юу байгаа шүү дээ guys. А өмнөх бичлэг дээр нөгөө нэг 100k special биш ээ, 100 sub special видео байсан шүү дээ. Тэгээд тэр 100 sub special видеоны 100 sub за энэ time limit байгаа шүү guys. Тэгээд 100 sub special видеоны юу байгаа? Та нар бүгдээрээ саяны тэр миний тэр Mr. Yakuza гэдэг аккаунт руу ингээд бүгдээрээ найз яваад яваад байгаа. Тэгээд хэзээ нэг өдөр орж өгнө дөө гэсэн. Яа, тэгээд хэдэн өдөр орж өгнө. Ингээд Grow Garden дотор ингээд join-д орж ирээд нэг квадрациона авъя гэж бичээрэй guys. Тэгээд яа. Тэгээд ер нь энэ удаагийн бичлэгийг дуустал үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээд giveaway-тэй байгаа шүү guys. Тэгээд giveaway нь юу гэхээр за нэг квадрацион. 5, за 2 квадратын нэг give юм заа. За тэгээд giveaway за 5 квадратын заа. 5 квадратын нэг giveaway дээр яаж оролцох 9-ээр 1-р сар дараад 2-дугаар sub дараад 3-дугаар хүмүүс 9 бичээрэй. Тэгээд дараагийн бичлэг стрим мөртлөө түр стрим гээд ах юм what the hell, бичлэг shorts болон пост хүртээ түр bye bye, yes, yeah.